өмнөдгөл. Агаар уучны бохирдол. Тэр дүндээ Улаанбаатар хотын утааг бууруулах нь уу ууийн засгийн газрын тулгунтсан асуудлын нэг байлаа. Энэ үед утаагүй өвлийг мөрөөдсөн Улаанбаатарчуудын итгэл найдлагыг тэм байгуулагдсан 5 толгой төш хязгаарлагдмал хариуцлагатай кампань 2019 оноос эхлэн сайжруулсан түлшээр хотын гэр ороолын дулааныг тасралтгүй хангахаар зүтгэн ажиллаж эхэлсэн билээ. Гэвч энэ үүрэг амлалтыг биелүүлэх тун амаргүй. Шинэ байгуулагдсан кампань хэрэглээний шин соёлыг нэвтрүүлэхэд баггүй бэрхшээл тулгундаж байв. Дуртай газраас хүссэн хэмжээгээрээ түүхийн нүүрс худалдан авч хэрэгэлдэг байсан нийслэлчүүдэд борлуулалтын цэгүүдээр тодорхой заасан хэмжээгээр худалдан авах нь шин соёл хийгээд шин сорилт болж байв. Үүнээс үүдсэн шүүмжлэлч баггүй байлаа. Мэдээж богино хугацаанд үйлдвэр барьж гэр ороолын 220 мянган айл өрхийг дулаахан 5 тухтай өвлжүүлнэ гэдэг хэлбэр хаан хийчихдэг ажил бишээ. Тиймдээч 5 толгой төлж компанийн энэ үүргээ хангалттай сайн биелүүлж ирсэн. Гэхдээ шинжлэн сайжруулах ажлууд цаг хугацааны ирэхээр тулгарч шаардж байсан мэдээж. Тухайлбал үйлдвэрийн үйл ажиллагаа хүчин чадлыг нэмэгдүүлэх, компани засаглалыг сайжруулах, санхүүгийн сахилгын хөтийг сайжруулах, өртөг зардлыг бууруулах, бүтээгдэхүүний чанар стандартыг шинжлэх гээд баггүй ажлууд хүлээгдэж байна. Энэ бүхнийг менежментийн шинэ баг 2022 оноос эхлүүлэн баг хамт олноро зорилго болон ажилласан. Ер нь 22 оноос эхлээд энэ үйлдвэрийн маань хүчин чадал ерөөсөө өөрийнхөө үссэн бидний зорьсон хэмжээнд хүрч ажиллахгүй одоо техник эдийн засгийн үзүүлэлтэ бүрэн хэрэгжүүлж чадахгүй байсан учраас бид нар энэ техникийг өөрчлөлт хийх хэрэгтэй юм байна гэсэн бодлоор энэ ажиллаж техникийн өөрчлөлт хийж эхэлсэн. Баруун үйлдвэрийн үйл ажиллагааг зүүн үйлдвэр рүү шилжүүлэхийн тулд зүүн үйлдвэрийг бүрэн хүчин чадлаар ажилуулах нь нэн түрүүний асуудал байв. 2021 онд тус компани нийт үйлдвэрлэсэн түлшний 13.9% зүүн үйлдвэр үйлдвэрлжээ. Энэ нь баруун үйлдвэрийн үйл ажиллагааг зогсоож, суурьшлийн бүсээс гаргах боломжгүй байсан гэсэн үг. Яагаад баруун үйлдвэрийн үйл ажиллагааг зүүн үйлдвэрт зайлшгүй шилжүүлэх шаардлага бий болов? Үүнд ямар асуудал байв? Тус компани баруун үйлдвэр Улаанбаатар хотын баруун хэсэгт, өөрөөр хэлбэл Сөнгөн Айрхан дүүргийн 20-р хорооны нутаг дэвсгэрт байрладаг. Нийт шахмал түлшний 80% баруун үйлдвэрт үйлдвэрлэж байсан нь тус хорооны нутаг дэвсгэрт амьдарч байгаа иргэдийн эрүүл мэнд, орчны бохирдолд ихээхэн сөрөг нөлөө үзүүлж байлаа. Иймээс засгийн газраас чиглэл өгч баруун үйлдвэрийг суурьшлийн бүсээс гаргах, түүний ачааллыг зүүн үйлдвэрт шилжүүлэх чиглэл өгсөн. Үүнээс үүдэн зүүн үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлж үйлдвэрлэлийн ачааллыг зүүн үйлдвэрт авах хэрэгтэй болов. Тэгэхээр бид нар цаашдаа зүүн бүсийнхээ үйлдвэрийн 3 цехийг уралдаан гинийн хэмжээнд үйлдвэрлэдэг болгочихвол хүн хүч болоод бусад зардлын үед асар их хэмнэлттэйгээр эдийн засгийн ашигтайгаар гэсэн үг. Илүү зардал багтайгаар одоо хүн хүчний оролцоо багтайгаар бид нар Улаанбаатар хотынхаа хэрэгжлийг хангах боломж өсөж байгаа маа. Үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх, бүтээгдэхүүний гарцыг сайжруулахын тулд өргөтгөл шинжиллийн ажлыг төвийн үйлдвэрээс эхлүүлсэн. Суурилгдсан хүчин чадлыг 2.5 дахин нэмэгдүүлж, үүнийг дагаад өртөг зардлыг бууруулж чадсан. Зорвол хийж бүтээж болдгийг тус компани хамт олон эндээс харж, урам зориг авч, зүүн үйлдвэрийн 1 ба 2-р цехэд эхлээд шинжиллийн ажлыг үе шаттайгаар эхлүүлсэн. Газм бойлуураар халуун уур гаргаж, тэр халуун уураар түлш хатаадаг технологитой байсан нь үйлдвэрээс гарч буй шахмал түлш бүрэн гүйцэд хатахгүй, түлшний чиг нь стандарт хэмжээнээс давсан нь чанарын шаардлага хангахгүй байв. Бүрэн гүйцэд хатаагүй түлш нь шатахгүй, утаа их ялгаруулах зэрэг сөрөг нөлөөтэй байсан нь нийгэмд бухимдал үүсгэж, улс төрийн хэрүүлэн бай болж байлаа. Тиймээс технологийн өөрчлөлт хийж зүүн үйлдвэрт шахмал түлшийг халуун утаагаар хатаах буюу боссоо болон хэвтэ хатаагчийг нэмэлтээр сөрлүүлжээ. Бид нар хуучин ашиглаж тахин боловсруулах үүсгээр ашиглаж исэн олон тасалгаад боссоо хатаагч гэдэг зүйлийг ерөөдөө нэвтэрч оруулж ирж
За шугамын тоог төвлж өндөр бүтээмжтэй хүчин чадал өндөр хөдөлмөрийн бүтээмж өндөр гэсэн зорилгодоор нэгдэж за 50 тонн цагийн босоо олон туслах татагчийг өнөөдрийн байдлаар бид нөхсөр суулгуулад ашиглалтанд ороо явж байна. За тэгээ 24 оны томоохон бүтээх байгуултаас бол 2 дугаар цахийн ерөөхдөө 30 тонны 3 шугамтай үйлдвэрийг 50 тонны 1 шугамтай болгож өөрчилж байна гэсэн хэрэг. Тэгээ ирээдүйд бол баруун үйлдвэр засгийн газрын шийдвэрээр мэдээж хөв шатраатаа хаагдаад за төвийн үйлдвэр болон зүүн үйлдвэр л ерөөхдөө хөрөнгө хүчин чадал аваад ажиллана гэсэн хэрэг. Сүүлд 22 оны 6 сард захирлын тушаалаар шугамын хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилгоор 2 шугамтай шинжилтийн ажилт хийгдсэн. Одоо бидний гол зорилго бол энэ үйлдвэр хүний хүч хөдөлмөрийг багасгасан автоматжуулах гэсэн энэ чиглэлээр ерөнхийдөө нэлээд шургуу ажиллаад явж байна. Үйлдвэрлэлд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхээс гадна менежментийн багийнхан бусад дагалдах асуудлыг ч орхилгүй гарц гаргалгааг нь олж шийдвэрлэх ажлыг амжуулж байлаа. Тухайлбал зүүн үйлдвэр хэрэглээний болон үйлдвэрлэлийн усны их үйлсвэргүй байв. Баруун үйлдвэрийн үйлдвэрлэлийг зүүн үйлдвэрт шилжүүлснээр ирээдүйд энэ үйлдвэр ачааны хүндийг үүрнэ гэж үзэж байсан ч усны шугамын асуудал энэ үед шийдэгдээгүй байв. Ингээд Налайхын барилгын материалын үйлдвэрлэл технологийн паркаас 6.3 км урттай шугамыг татаж ашиглалтанд оруулснаар үйлдвэрийн усны хэрэгцээг бүрэн хангаж чадав. Мэдээж бид эрдэнэс тогтолцоогоор санхүүжиж ажилладаг. Бид нар бол ашигын төлөө байгууллага биш, нийгмийн хариуцлагын хүрээнд үйлдвэрлсэн бүтээгдэхүүнийхээ өртгийн 3/1 л нийслэлийн иргэдэд борлуулдаг. Тэгэхээр бид нар бол зайлшгүй энэ өртгийг зардлаа бууруулах чиглэлд ажиллах ёстой. 5-7 төр шийхний үйлдвэрээ сайжруулах, хүчин чадлаа нэмэгдүүлэх ажлаа амжилттай хэрэгжүүлж чадсан ч бүтээгдэхүүнийхээ чанарыг сайжруулах ажлыг орхилгүй хийсэн юм. Тус компанийн үйлдвэрлэж буй шахмал түлшний найрлага нь 2 түүхий эдээс бүрдэн. Шахмал түлшний 95-96% мидлийн буюу эрчим хүчний баяжуулсан бүтээгдэхүүн эзлэн. Энэ түүхийг Energy Resource компани 5-7 орд газар нийлүүлдэг. 2 дахь түүхийд нь барьцалдуулагч. Үүнийг бүгд найрамдах хятад ард усаас 100% импортоор авдаг байв. Энэ 2 түүхийдээс шахмал түлшний чанар шалтгаалж байсан бөгөөд түүний чанарыг сайжруулахын тулд чанарын стандартыг тогтоох шаардлага үүсжээ. Юуг шахмал түлш гэх вэ? Ямар шахмал түлшийг чанартай гэж үзэх вэ? Ямар шахмал түлш нь хүний эрүүл мэнд, байгаль орчинд хор хөндөл багтай вэ гэдгийг тодорхойлох. Ингэснээр шинэ стандарт бий болох ёстой болов. За анх шахмал түлшийг үйлдвэрлэхэд шахмал түлшний стандарт байгаагүй. За тухайн одоо 2019 онд стандартын зөвлөлөөр бол хатуу түлшний стандарт MNS 5679/2019 гэсэн стандартыг баталж шахмал түлшийг одоо чанар стандартыг хангаж ирсэн. За энэ стандартын шаардлагыг бол 2022 оноос одоо сайжруулж чиглэлийн хэмжээг багасгаж өгсөн, альчлагийн хэмжээг тодорхой хэмжээг өсгөсөн, дэгдэмхийн үйлсийн хэмжээг бол багасгаж өгч одоо стандартыг сайжруулсан байна. Шинэ стандартаар хатуу түлшинд тавигдах шаардлагуудыг нэлээд чангаруулж, ингэснээр шахмал түлшний чанарыг баталгаажуулж өгөө. Стандартын дагуу чанартай гаргахын тулд гол түүхийд болон мэдлэнгийн агуулж буй хүхрийг багасгах зорилгоор шохоолог чулуугаас бүрдсэн 7 мэд химээх дотоодын бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлд ашиглах болов. Үүний зэрэгцээ бүтээгдэхүүнийхээ чанарыг өдөр тутамд шалгах, шинжилгээ хийх өөрингөсөн лабораторигч байгууллаа. Өмнө нь бүтээгдэхүүний чанар орц найрлагад шинжилгээ хийхийн тулд хөндлөнгийн лабораториудад, тухайлбал ашигт малтмал газрын тосны газар, геологийн төв лаборатори, химийн технологийн хүрээлэн, нийслэлийн агаарын бохирдолтой тэмцэх газрын лабораториудад 7 хоногт 2-оос 3 удаа дээж илгээж шинжилгээ хийлгүүлж байв. Иймхүү өөрсдийн лабораторийг байгуулснаар гадагшаа урсах зардлыг бууруулж чадсан юм. За сүүлийн 2 жилийн хувьд бол бид төхөн яг эдийн засаг төлөвлөлтийн эхлэлцээс гаргасан одоо төлөвлөгөөний дагуу 120 сая тонн түлшийг л нөөцлөж одоо даадж эхэлж байна. Одоо сүүлийн 2 жилийн хувьд бол бид төхний ажил дүрм, журам, стандарт хангасан хэрэглэгчдийг одоо бухимдуулахгүй те яг хэрэгтэй
тийм төршийг л одоо бид ихэн арт иргэдэд өгсөөр өнөөдрийг хүрч байна. Бүтээгдэхүүний чанарын стандарт, түүнийг чанарыг баталгаажуулах лабораторийн тусламжтайгаар шахмал түншний чанар харьцангуй сайжирчээ. Гэвч үйлдвэрийн зардлыг багасгах, бүтээмжийг өсгөхийн тулд дараагийн асуудлууд сорилт болон гарч ирж байсан юм. 2022 он хүртэл 5 толгой түнш компани өөрийн гол түүхий дэ Energy Resource компани 5 толгойн ордоос автозамаар тээвэрлэж байсан нь байгаль орчин, автозам, хөрсний эвдрэл гэмтэлд сөрөг нөлөөтэй зардал ихтэй байв. Үүний тулд төмөр замын тээврийг үр ашигтай, байгальд ээлтэй тээвэрлэлт гэж үзэж, зүүн үйлдвэрт нэг ээлжиндээ 27 вагон хүлээн авах чадалтай өндөрлөгөөтэй тавцсан бүхий 303 метр уртай төмөр замыг босгож, мөн баруун үйлдвэрийн ашиглагдахгүй орхигдсон төмөр замыг засварлан ашиглалтанд оруулснаар тээвэрлэлтийн асуудлыг шийдсэн гэж үзэж байна. Товчлондоо бүхий л түүхийд материалыг төмөр замаар тээвэрлэн авч чаддаг болсон гэсэн үг. Энийг бид 2022 оны 12 дугаар сараас өөрийн өмнө салбар замыг төмөр замыг барьж ашиглалтанд оруулснаар одоо үйлдвэрлэлийн үндсэн түүхийд болох мэдлэнгийг автоэрээр тээвэрлдэг байсан энэ одоо арга замыг одоо бүрэн чөлөөлж зөвхөн төмөр замаар тээвэрлэх ийм одоо 100% тээвэрлэх юм боломж бүрдсэн. Энэ маань бид үйлдвэрлэлийн үндсэн түүхийд тасралтгүй найдвартай төмөр замаар тээвэрлэхээс гадна нөлөөллийн бүсийн нөлөөлөөс гарах агаар орчны одоо бохирдлоос салах дээр нь зам тээврийн одоо аюулгүй нөхцөл байдлыг бүрдүүлэхэд одоо 5% нэмэр орсон. Ийм одоо төвшлтэй ажил хангамжаа олсон юм аа. Менежментийн багийн хийх ёстой чухал ажлын нэг нь санхүүгийн сахилга бат буюу зөв аргачлалыг нэвтрүүлэх явдал байлаа. Төлөвлөгөөнд тусгаагүй хэд өрлөгийн худалдан авалт хийх, худалдан авсан бараа материалын анхны шатны баримтын бүрдэл дутуу, харилцагчтай байгуулсан гэрээний хэрэгжилт бүрэн хангагдаагүй зэрэг санхүүгийн асуудал байсан. Түүнчлэн компанийн орлого зарлагын мэдээлэл ил тод бус тодорхойгүй байдалч бий болсон байлаа. За энэ санхүүгийн засаглал нэлээ хүнд байсан. Анх ажил авч яхад за ингээд бид нэр энэ дээр одоо хамгийн эхлээд төсвийн програмаар одоо санхүүгийн бүртгэл явдаг байсан. Энийг одоо үйлдвэрлэлийн програм руу шилжүүлэх асуудал бол нэлээд тулгымдсан байсан. Тэгснээр одоо өртөг зардлыг наривчлалтай, оновчтой зөв тооцдог болсон. Эргээд энэ төлөлтөө бас энэ наривчлж илүү сайн хийх болцоо бас бүрдсэн байдаг. Үсэн хэлбэрийн байдлын чиг үүргийн дагуу компани байгуулагдсан энэ цаг хугацаанаас эхлээд шууд худалдан авалтын ийм арамжинтэйг л үйлдвэр байгуулагдсан эхний одоо хөнгөлөлтөд бол төлхөө одоо явуулж ирсэн. Сүүлийн 2 жилийн хугацаанд үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах энэ одоо зорилт өрөөнд төрийн болон орон нутгийн өмч хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн дагуу өнөөдрийн байдлаар 200 гаруй туслаар хэмжээг зохион байгуулах ийм одоо төсөл боломж үрдсэн. Энэ манай худалдаа авах үйл ажиллагаанд гарч байгаа өнөөдрийн шин төвчлээ гэж ингэж үзэж болох юм аа. 21 онд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгүүлээ. Тухайн үедээ бол бид нэр 12 ажлын байрыг хөдөлмөр хүнд хортой нөхцөл буюу 77-р тошаалтал бол оруулсан. Тэр болохоор аль болох тэр 77-д оруулахгүй тэр ажлын байрыг хөдөлмөрийн нөхцөлийн холыг сайжруулах нь бол бидний зорилго учраас бид нэр одоо оруулах гэхээсээ илүү хүсэл зэргийг гарах хэмжээгээ маш сайн зөв аваад ингээд дараагийн хөдөлмөрийн нөхцөлийн үйлгээнийг харьцуулсан гараад ирэх юм бол тэдгээр нь өөрө бидний ажилчдын төлөө хийсэн хамгийн том одоо ерөнхийд эрүүл мэндийнх нь аюулгүй байдлын нь хамгийн их хөрөнгө оруулалт л гэж бодож байгаа. 2023 онд механик цехийг үйл ажиллагаанд оруулж үйлдвэрийн тоног төхөөрөмж төмөр хийцэн эд ангиудыг өөрсдөө засварлаж хийдэг болсон нь бусдаар гүйцэтгүүлэх ажил худалдан авалтыг багасгах өөрсдийн дотоод нөөц болцоонд хөгжүүлж хөрөнгө оруулах боломжийг улам бүр нэмэгдүүлжээ. Энэ бүх асуудлын шийдлээс цаашдын зорилт гарч хамгийн түрүүнд шийдэх төлөвлөгөө хэдийн төлөв тодорхой болох үчиртэй. Бид нар 2022 онодод 3000 гаруй хүн хүчтэй ажиллаж байсан шүү дээ. Өнөөдөр бид нар 1750 хүнтэйгээр ажиллахаар төлөвлөж ажиллаж байна. Ингэснээр мэдээж асрын хэмжээний зардал хэмнэгдэх үйлдвэрлэлийн цэгцтэй дэхтэй болох үйлдвэр бүтээнч өсөх бодлол сар өндөр байгаа юм аа. Үйлдвэрлэлийг автоматжуулах, хүнээс шалтгааллах ажлын байрыг багасгах, үйлдвэрийн зардлыг бууруулах, санхүүгийн үйл ажиллагааг сахилга баттай болгох, ингэснээр хямд үнэтэй, чанартай бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэх боломжтой гэж
57 төлөх компани гарч байна. Тэндээ чи баруун үйлдвэрийн үйл ажиллагааг өнгөрөгч 4-р сараас эхлэн зогсоож, ажиллах хүчний тоог 3200-аас 1850 болгон бууруулад байна. Харин баруун үйлдвэрийг хэрхэн ашиглахаа дараах байдлаар тодорхойлоод байна. За, баруун үйлдвэр цаашдаа ямар үйл ажиллагаа явах вэ гэхээр логистикийн үүд манад бүрэн боломж байгаа. Тийм учраас бид нэр 1-р цех болон 2-р цехийг дим монтаж хийгээд, за 1-р цехээс 5000 м квадрат агуулахын байдлага, за 2-р цехээс 7500 м квадрат бас агуулахын зорилттой бидэрт материалын бааз үүсч чаа гэсэн. За энэ дээр бид бүтээгдэхүүн үйлдвэрлэлийнхаа нөөцийг бүрдүүлэх, за түүхийд болон хангамжийн бараа материал, сэлбэг бараа материалаа хадгалах бүрэн боломжтой. Компани салбар нэгж бүрт үүссэн асуудлуудыг шийдэж, тогтвортой ашигт үйл ажиллагаанд оруулснаар тодорхой үр дүнд хүрэлээ. Эдгээр үр дүнг дүгнэн нэгтгэж тайлагнавал зүүн үйлдвэрийн 3-р цехийг өргөтгөж хүчин чадлыг нэмэгдүүлв. Баруун үйлдвэрийн үйл ажиллагааг зогсоож ажил хүчний тоог 2 дахин багасгах чадлаа. Төвийн үйлдвэрт өргөтгөл хийснээр түүний хүчин чадал 2.5 дахин нэмэгдэж өдөрт 800 тонн шахмал төлш үйлдвэрлэх боломжтой боллоо. Зүүн үйлдвэрт усны шугамыг татаж удаан хугацаанд тогтвортой ажиллах нөхцөлийг бүрдүүллээ. Хатуу төлшний стандартыг Монголд анхудаа баталж, мөрдлөг болгон ажиллаж, стандартын шаардлага хангасан чанартай шахмал төлшийг үйлдвэрлэж эхэлсэн. Түүхийн тээвэрлэлтийг төмөр замд бүрэн шилжүүлж, байгаль орчны сөрөг нөлөөллийг бүрэн арилгаж чадлаа. Механик цехэ ашиглалтанд оруулж, өөрсдийн хийж болох зүйлсээ хийхин зэрэгцээ гадны компаниудын захиалгыг хийж гүйцэтгэх боломжтой болов. Өөрийн лабораторийг байгуулж, бүтээгдэхүүний дүн шинжилгээг өөрсдөө хийн зардлаа бууруулахын зэрэгцээ, бусад техникийн шинжилгээ хийж, нэмэлт орлого олох боломж бүрдэв. Шахмал төлшний стандартыг шинчлэн батлуулахаас гадна, орц найрлагын стандартыг шинчилж, дотоодын барьцлуулагчийг үйлдвэрлэлд ашигладаг боллоо. Өвлийн бэлтгэл ажлын хүрээнд аюулгүй нөөцөгч хангалттай бүрдүүлж чаддаг жишэг тогтлоо. Байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор хатуу хүчилттэй зам тайвуулж, тэрбум мод хөтөлбөрийн хүрээнд ойжуулах, зүлэгжүүлэх ажлыг ч баггүй хийлээ. Цаашид илүү үйлчлэгтэй байгаль орчин хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хагас коксийн үйлдвэр барьж ашиглалтанд оруулахын тулд мэргэжлийн салбарын байгууллага, эрдэмтэн судлаачдтай хамтран ажиллах судалгаа туршилтын ажлыг эхлүүлээд байна. Таван толгой төлшийн хамт олон цаашид илүү алсын хараатай тогтвортой үйлдвэрлэлийг явуулахын тулд бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн ажлыг хөндлөнгийн эрдэмтэн судлаачдтай хамтран эхлүүлж, гадаадын сайн дурчлагыг нэвтрүүлэх ажлыг эхлүүлээд байна. Үүний тулд суур дэд бүтцийн ажлыг бэхжүүлснийг энд дурдахад таатай байна. Та бидний хамтдаа эхлүүлсэн сайн үйл бүхэн дэлгэрэх болтугай.